Өнөөдрийн үйл явцыг бол энэ хүний эрхийг одоо асуудал дээр санаа зовдог төрийн бус байгууллага, иргэний нийгмийн идэвхтнүүд бол их анхааралтай ажиллаж байгаа. Хүний эрхийн төлөө тэмцэл бол ганц нэг байгууллагын ажил биш ээ. Түрүүн та бүхний яриандаа ч гарсан. Энэ бол цогц асуудал. Хүний эрх зөрчигдөх асуудал бол айл гэрийн доторч байна. Улс орны салаан хүч болгонд хүн хаан байна, олоолаа байна, тэнцэл байж байдаг зүйл зөрчил бол. Ер нь конфликт менежмент гэж зөрчилтөний менежмент доторч гисэн нийгмийн олон янз зөрчилтөний дотор бол гэр бүлийн хүрээнд цаашаа хөдөлмөрийн хамт олонны хүрээнд гээд олон хүрээнд бол конфликт байдаг. Бид энэ олон зөрчил болголоо ороод явна, зөрчлийн асуудлыг зохицуулна гэвэл чадахгүй. Гэхдээ бидний хамгийн чадах зүйл бол түрүүний нөлөөллийн үйл ажиллагаа байна. Хүний сэтгэлгээ хандлагыг өөрчлөх тухай асуудал байна. Улсын хурал өөрийнхөө хүний эрхийн мэдрэмжийг энэ шинийх хурал бол энэ та бүхний томилгоор харуулж байгаа гэж бодож байна. Та бүхний өнөөдрийн томилолт бол улсын хурал гэдэг бол зүгээр нэг хэдэн хүний цуглуулдаг биш. Олон төмний том төлөөлөл. Энэ төлөөлөл та бүхэнд итгэл одоо өгч байна. Улсын хурлын өнөөдрийн дарга бол өчигдрийн одоо өмнөх парламентийн бас дарга байсан. Өөрийнх нь хийсэн нэг том ажлын нэг хэсэг бол удирдах хугацаанд хүний эрхийн үндэсний комиссийн үүлийг шинжилэн гаргаж хүний эрхийн комиссийг өмнөх зөвлөх байгууллагаас одоо зөвлөн зааварлагч чиглүүлж чадах хэмжээнд өөр төвшний комисс болгох энэ тогтолцоо руу аваачихсан байна. Энийг дагаад бол хүний эрхийн комисс 20 жилийн явж ирсэн хөгжлийн 2 дугаар шатанд орж ирж байна. Хүчин чадлын хувьд эрх зүйн статусын хувьд бол байдал нь өөрчлөгдөж байна. Тэгэхээр хамгийн гол та бүхний чадвархаа нэмэх гол юм бол түншлэл ба. Тэр нь иргэний нийгмийн олон салаа байгуул. Энэ дотор байж байгаа хүмүүс энэ чиглэлээр олон хүмүүстэй харилцаж исэн хүмүүс байна. Одоо мөнхц бол Нарантуя, Зүнжид, энэ Гунан. За энэ хулд бол Эрдэм номын ажиллаар бас явж байгаа хүн байна. Ирээгүйн чиглэлээр явцсан. Та бүхэнд хөлчтийн болоод иргэний нийгмийн том сүлжээ байна. За энийг ажил хэргийн хувийн харилцаага шин төвшөнд арай өөр байдлаар яаж албан ажил хэргийн өрөөнд энийг ажилуулах вэ гэдэг асуудлыг анхаарах хэрэгтэй. Тэг гол юм бол юу гэхээр түрүү хэлээд байна шүү дээ хүмүүс. Конторын одоо хүмүүс байх вэ гэж. Юм бол мэдээж суудалтаа сууж юм хийх хэрэгтэй шүү дээ. Хүний эрхийн төлөө тэмцэл гэдэг бол сошиаллоор бусад иргэдтэй адилхан лайв хийгээ суухыг бас хийхгүй. Хүний эрхийн төлөө тэмцэл хүний эрхийн үндэсний комиссийн нөхдүүд таа бүхний хувьд бол хууль хэрэгжилж хүний эрхийн төлөө тэмцэн бусад түүнээс ялгаад. Бусад улсууд бол хүний эрхийн төлөөгээ санаа сэтгэл зүрх сэтгэлээр юу ч хийж магадгүй л та хэд бол хууль хэрэглэнэ. Хууль хэрэглэх өндөр чадвартай учраас таа бүхнийг тавьж байгаа. Хууль хэрэглэх. Гэхдээ сайн гишүүдийн хилээд гарах юм бол сошиал чадвараа хөгжүүлэх шаардлага тавигдчихэ. Ярэ хэлний одоо үг хэллийн цэгцтэй ярьж сурах шаардлага тавигдаж байна. Ягд бол та бүхэн нөлөөлөл явуулах нь. Энэ чадвар бол та бүхэнд сулуу гэж магадгүй гэдэг. Энэ яриа бол гишүүдийн би ингээд сонсоход бол гарч ирж байна шүү дээ. Дүгэлтээ тэгж хийх хэрэгтэй байна. А түүнээс бол Эрдэнэ номын чиглэлийн энэ чиглэлээр бол байгаа. Гэтэ энэ бол маш чухал чанар. Зүгээр бодлоо хэлэх, шинжлэх ухаанчаар асуудал тандаад яг цэгцтэй явуухад бол байгаа зүв өнө. Энэ хүний эрхийн төлөө тэмцэл бол зорилттой их зүг тодорхойлж ажиллахаас шалтгаалдаг. Чадвархаа тооцдог. Сул чадвартай бол тэрийгэ нэмэгдүүлдэг. Би та бүхнийг бол одоо бүгдийг дэмжиж байгаа. Би 1 минут нэмээ авчихав. Тэгэхээр энэ хүний эрхийн үндэсний комиссийн сонгон шалралтын тухай сайд Батэрдэн гишүүж гэсэлж. Улсын хурл ёс зүйн хариуцлагын байнгын ороо гэж анх удаа одоо байгууллаа. Улсын хурл цаашдаа сонгон шалралтыг энэ томилох журам үйл явцтай ашиглах нэ. Энэ бол юу вэ? Улс төрөөс хараатус байх энэ шалгуурыг бид нэр тавина. Ирэх хэрэг ч хэдийгээр бид нар олох болсон том нам ба хэдий ч энд таа бүхэн улс төрийн намын харьяалалгүй ийм хүмүүс орж ирлээ. Энэ бол манай улсын хурлын анхны одоо том бодлогын эхлэл болж. Энэ цаашаа жишг болж явах ёстой, зарим зүйлийг сайжруулах ёстой. Энэ би зөв энийг сонгож шалгуулах чиглэлд ажилласан зөвлөлийнхөө бас хүмүүст одоо сонгож шалгуулалтын комиссийн гишүүд бас баярлалаа. Гэхдээ сайжруулах зүйлүүд бол байна лээ. Тэгвэл та бүхэнд одоо бас амжилт хүсмээр байгаа. Бодвол бид нэр бас энэ их хурл маань шинэ хүлээлч хүчээр та бүхэнд
За, сүхбэт өргөшөө гэлээ. За, пүрүүд дөрчих шүү.